Эзнээчлэл төлөвлөлтийн асуудлууд байж байгаа. Уулзвар дээр хөдөлгөөний зохион байгуулах, гэрлийн тохионы иржийн гормыг өөрчлөх, за тэмдэглэл бусад хөдөлгөөний зохицуулах хэрэгслэр тухайн орчинд хөдөлгөөний эрэгцэгцийг бий болгох, за авцааны сүлжээ төлөвлөлтээр бид нөхөн гарцуудыг одоогийн байдлаар 28 нөхөн гарцыг төлөвлөлөөд, за энэ дээр зайлшгүй шаардлагатай 10 орчим нөхөн гарц хийх шаардлагатай ийм зүйлүүд үүсэв. Урд өмнө яригдж байсан автомашины зогсоол хөдөлгөөнд оролцох цагийн хуваарийг өөрчлөх зэрэг төлөвлөгөөг нийслэлийн авто замын хөдөлгөөний төлөвлөлт зохицуулалт инженерчлэлийн газрынхан танилцуулгад урдж байсан. Гэхдээ энэ төлөвлөгөө судалгааны хэрэгжил төдийлөн сайн байгааг өнөөдрийн төгсрөл бидэнд харуулж байна. Шуурхай хуралдааны эцэст нийслэл ажлын уялдаа холбоогоо сайжруулж байж асуудлууд шийдэгдэнэ гэж хотын дарга сануллаа. Одоо энэ дотоод бид нар ч уялдаа холбоог анх хэрэгтэй байна. Гадна талаа бид нар их хурл засгийн газрын төвчнөд чиглэл чиглийн яам дуттайгаа уялдаа холбоогоо анх хэрэгтэй байна. Дотор нь ойлголцож чадахгүй чи одоо баярын хилцээр бодлого гардаг гэхлээр бүр бүр хаачих шиг төрс. Ийм одоо байхгүй шүү дээ. Тэгээ хилцээний дарга нар нэгээ бас бодлого гардаг. Тэгээ өөрсдөө гүйцэтгэн гэж энэ юу, энийг юу гэж болох вэ? Ийм ухраас нийслэлдэр ерөөсөө тийм зах замбраа байхгүй, хяналт байхгүй. Тэгэл ерөнхий төлөвлөгөөний газар дээр одоо барилгын зөвшөөрөл болох юм шиг болохгүй юм шиг, газрын зөвшөөрөл нь болох юм шиг болохгүй юм шиг, яагаад болон болохгүй гэдэг дээр тоглоод байгаа юм гэхэлэр бодлого байхгүй учраас ингэж байгаа юм аа. Маш тодорхой бодлого гаргаад, маш тодорхой бүтц эсхэмтэн оруулж өгөөд ажлынхаа чиг үүргийн маш тодорхой өгөөд ажилчлал энэ дотор ажиллах ажлын чадвартай өмсөх зөндөө болон байгаа. Одоо болдгоо энэ дүүжин гүүр зам ам тавьд юм уу? Эсвэл том том гарсан дээр ингэ дээгүүр доогор нь явдаг ч юм хийд юм уу те? Сумьяа зэрэг авраг гарсан да юм хийх байхад гордоо дээ шүү дээ. Зогсоолоо сайн шийдэ өгчүүл тэгэл төвчээр нь багсан да. Одоо тийм төвчрэл боруулахад ер нь тэгэл нэг төр засгийн зохион байгуулалт тийм ээ. Тийм л юм л хэрэгтэй хэлгүүтэй те. Одоо тэр нэг бүсчилсэн юу гээл яриад үсэн тэр л уг нэг зүгээр юм бол гэж бодсон. Жишээлбэл одоо яах хөөд өнө 32-ын тойрог урагшаа одоо их 50-ны гүрч юм уу тийм ээ, баруун талаас нь 5 шараас юм уу, энэ тэрэгнүүдийг бас нэг бүсчлээд оруулахгүй тийм байвал үн зүгээр юм бол. Дугаарынх нь нөгөө тэг сондгоо тийм ээ, тэргээр нь уул болж байна. Тэс өөр одоо тэгэл хотод хилжиж л энэ төвчрэл нь арилгах. Би бол одоо энийг зүгээр энэ төвчрэлийг бартлал өстой нь тэг сондгоогоор явуулж байвал нэг тэг шиг төвчрэл багсан, тэрээс наан багсахгүй. Ихтэй сургуулиудыг л гадагш нь болов арай зэрхэх юм болох юм болов гэж боддог шүү.